Монгол улсын үндэсний урлагийн их театр үзүүлж байна. Салхич шүү. Энэ бүжиг маань 2008 онд дэглэгдэж байсан. Энэ хүү бүжгийн бий бол Ихэдсэн бог Чингис хааны хаан хүндлэн дээдлж, эрхлэн дээдлж явсан цагаан шонхор шүү дүрслэн бодож хийсэн ийм бүтээл байна. Тэнгэрийн цагаан шонхор шүү газартаан бүү Монголын хөхцөргүүд болон тэр дэлхийн төвшөлтгөж тэр дэлхийг нэгтгэж байгаа Монголын цэрэг эрсүүдийн дайчин байдал чанарыг илэрхийлэхийг хүссэн ийм бүтээл байна. Орчин цагийн Монгол бүжгийн оргил бүтээлүүдийн нэг болсон салхич шүүн бүжиг маань үндэсний урлагийн их театрын нэрийн утс болсон сайхан бүтээлүүдийн нэг яахыг аргагүй мөн билээ. Салхич шүүн бүжгийг бүжиглэхэд маш их гоё мэдрэмж төртөг. Тэр ийм дотор ааг омог багтаж ятсан их эрч хүч, тэнгэр дээгүүр нисэж байгаа юм шиг ийм мэдрэмж төртөг. Урагшаагаа ингээд зиллээд хамгийн түрүүнд нь явход нэг юм салхи хамгийн хүчтэй салхийг цээжээрээ хаглаад тэнгэр дээгүүр үүлэн дээгүүр нисэж байгаа шувуу юм шиг их сайхан бүжиг байдгаа хийх болоход маш их гоё урам зориг авдаг, зэрэгтэлт их үрдэг, үзэгчдээс дандаа их халуун алга ташилт, ухаалан орилсон ийм мэдрэмжүүдийг авдаг маш сайхан бүжиг байдгаа. Энэ бүжгийн онцлог маань өөрөө шувуу илэрхийлэх ёстой учраас гар маань мэдээж шууны далавчийг дүрсэлж хурц хөдөлгөөнөөр их илэрхийлэгдсэн байдаг. За тэгээд энэ бүжигт маань бас мэдээж бүжгийн эхлэл төгсгөл өрнөл гэж байдагтай адилхан хөдөлгөөний хурц шийдлүүдээс гадна эргэлтийн техник, за тэгээд үсрэлт, харайлт, гар хөлийн хосолсон хурц хөдөлгөөнүүдээр их илэрхийлэгдэхээр онцлог байгаа. Тэр их сайхан аялалгын сүр хүч, за тэгээд бүжгийн онцлог, за хувцсны шийдэл гих зэргээс эхлээд их өрмөц байдлаар шийдэгдсэн. Та бүхэн анзаарсан бол зөвхөн цээжвч одоо бүжигчд маань өмсдөг тэр нь өшөө одоо биеийн галбирыг илэрхийлж бүр шууны дүр төрхийг илүү тод харуулж өгдөг. Товшилтод бүжиг мэт бас шууны хөлний хурц хөдөлгөөн бас тэнд илүү зөнгөлж байдаг. Тийм учраас энэ бас орчин цагийн Монгол бүжгүүдийн сор уулсан бүтээлийн нэг байгаамаа. Бүжигчсэн талаас их юм бол маш хурц ширүүн хөдөлгөөнтэй. Ер нь бол бүжигчийн үнээс маш ур чадвар шаардсан бүтээл байгаа. Салхич шүү бүжиг маань бол бүжигчин хүмүүсээс маш их ирч хүчтэй тийм шаарддаг бүжиг байдаг. Аа тэгээд тэрхүү ирч хүчийг яг өгж байгаа чинээгээрээ бид нар ч гэсэн энэ хүү бүжгийг бүжиглэхээр тэр ирч хүчийг маш ихээр автгаараа их онцлогтой их гоё бүжиг. Тэгээд энэ хүү бүжгийн маань төгсгөл хэсэг дээр бол нэг тийм яг ингээд одоо олоола тий сүргээрээ ингээд давлгаалan орж ирж байгаа тэр хэсэг бол үнэхээр амар гайхамшигтай. Яг л нэг тийм юм довтлж байгаа, нисж байгаа тэр одоо нэг тийм мэдрэмжийг өгдөг. Маш гайхалтай байна.